Хинч бурхан та ярьцахгүй байж болохгүй. Залбиралгүйгээр чи мах бодод амьдардаа. Сатаны хүлээсэнд амьдардаа. Жинхэнэ залбиралгүйгээр чи харанхуйд амьдардаа. Ах ихч нар дүр бүр үнэнчээр залбирч чадан гэж бурхан надаа. Энэ бол хоосон сургаал мөрдөх явдал биш, гарсан үр дүнтэй байх ёстой. Бурхны шаардаг хамгийн баг стандарт зүрх сэтгэлээ түүнд нэх ёо. Хэрв хүмүүс зүрх сэтгэлээ бурханд өгч үнэнээ ярьвал бурхан тэдний дотор ажиллахыг хүснэ. Бурхан хүний гажуудсан зүрх сэтгэлийг хүсдэггүй, харин цэвэр шударга зүрх сэтгэлийг хүсдэг. Хэрв хүн зүрх сэтгэлээсээ бурхантай ярилцахгүй бол бурхан хүний зүрхийг хөдөлгөж ажилдаггүй. Сүнсний ажлы залбир зар хүлээн авхаа. Бурхан зүрхийг чинь хөдөлгөөж, бурхны кардах хүсэл чинь хүчирхэгчтэй. Хэрв зүрх сэтгэлээсээ залбирахгүй бол зүрх сэтгэлээ жарилцахгүй бол бурхан чиний дотор ажиллах аргагүй. Залбирлын хамгийн чухал зүйл бол үнэн зүрхний үгээ ярих ёо. Бурхан дөрийн өсөн гэрслүү зангаа хэл, бурханд бүрэн нээлттэй байх. Тэгвэл залбирч нь бурхны анхаарлыг татан, эс бүгөөс бурхан чамаас нүрэнө. Чи зүрх сэтгэлээ бурхны өмнө тайван байлгаж, зүрх сэтгэлээ бурхнаас алгах ёсгүй. Илүү шин илүү дээр үзэл бодол олж аваагүй байсаач, аль баг байгаагаар нь байлгахад залбирал ашгаа. Ухарч дороо түхгүй тул чи залбирах ёстой. Энэ бол чиний хийх ёстой хамгийн өчүүхэн зүйл. Бүгдэн бодит байдал дооч залбирал духамсартайгаар суралцах ёстой. Зүгээр л хүлээлгүй сүнс хөдөлгөхийг ирж хай. Энэ бол бурхныг үнэн чархайг чи хилээг зүйл. Залбирал бол хамгийн чухал, сүнсний ажлы залбир зар хүлээн авхаа. Бурхан зүрхийг чинь хөдөлгөөж, бурхны кардах хүсэл чинь хүчирхэгчтэй.
хэрв дүрх сэтгэлээсээ залбирахгүй бол дүрх сэтгэлээ жаралцахгүй бол охин чиний дотор ажиллах аргагүй